Яг одоо туушин зочид буудалд авилгатай тэмцэх газраас зохион байгуулж байгаа жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сань асуудал ба шийдэл хилцүүлэг болж байна. Өчигдөр буюу 12 дугаар сарын 5-нд боловсролын салбарт авилгын асуудлыг хэрэгжсэн бол энэ удаад сүүлийн үед олонний анхааралд өртөөд байгаа жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн асуудлыг хилцэж байгаа юм. За хилцүүлгээр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн эрхцөө орчин тулгарч байгаа асуудлыг шийдвэрлэх боломж цаашид хэрхэн үргэлжлүүлэх вэ гэсэн олон асуудлыг хилцэх юм а. Авилгын эсрэг олон улсын өдрийн өртөөд төрийн хөгжлийн холбоод цаашаа төрийн байгууллагууд, төвлөрсөн мэдээллийн байгууллагын салбар тусгаар дээр тусгаалсан ийм цуврал хилцүүлгүүдийг өргүүлж байгаа. За өнөөдөр жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан. За энийг тойрсон тийм ээ янз бүрийн одоо шуугаан энэс яаж одоо бид нэр зүү гарцыг олж тийм ээ шийдлийг бас тодорхойлох вэ гэдгийг өнөөдрийн хурлаанаар хилцүүлж шийдэх юм байнамаа. Хилцүүлэгт мэрэгжлийн хувьч эдийн засгийн банкны салбарынхан болоод баялаг бүтээгчид яам тамгын газрын эрх бүхий албан тушаалтан зэрэг олон талын мэрэгчлнүүд оролцож байгаамаа. Энэ хилцүүлгийг Live Louis шууд дамжуулан өргөнө.